Нэг аялын бичлэг үзүүлэгчин. Тэгээд бүр дээр явж ирсэн аялал байгаа. Тэгээд өмнөх бичлэгнэр бас гарч ирсэн шүү дээ. Нөгөө нэг усан онсны буудлаар очиад тэндээ завинд суугаа. Тэгээд цаашаа очих гацралгүй болж байгаа шүү дээ. Тэгээд энэ удаад болохоор бас яг тэр буудлын дээр очино. Гэхдээ тэндээсээ нэг автобусын цагаад өөр тийшээ явах байгаа. Тэгээд би нөгөө нэг машин барьдаггүй болохоор айлах боломжтой ингээд маршрутыг харж сонгож байгаа. Тэгээд автобуста, таксида, завда тэгээд явдаг байгаа. Тэгээд энэ удаад бас айгүй гоё аялал болж ирсэн. Тэгээд өрөвчтэйгээ мишоктойгоо майхнанга үүрээд тэгээд явсан байгаа. Тэгээд юу болсон, хаана очив, ямар газар байсан. Тэгээд тэр болгоныг бичлэгэн дээрээс үзээрэй. Тэгээд бичлэгний төгсгөл болзий да. За одоо дөнгөжгөөсөө гарч ийн миний цүнхний хараа. Би анх удаага ийм их юмтай ингэж явж үзэж байна. Дараа яг зориултын тийм цүнх авах юм байна. Одоо нэг ийм газар хөвчтэй гэж байна. Хаана аваач мэдэхгүй байна. Тэгээд би арай буруу автобусныхаа буудал дээр буцсан. Ахад нэг явж иж буух байсныг арай эрт буучих. Тэгээд одоо дараагийн автобусыг хүлээхэд надад маран 40 минут байна. Тэгээд тэр болтлоо энэ хаваарахыг ингээд эксплор хийхэд ингээд явж ий гэж бодлаа. Тэгээд 40 минут хүлээх нь штэ. Арай эрт буучих. Нэг автобусны буудал эрт буучих. Тэгээд автобусаа хүлээгээд тэгээд яг очих хөстө яг зөв буудлын дээр буухан дэ. Тосдохгүй төмөрцөн байна. Бүр яваалаа. Юу нэг идрийн ард юу байгааг нь хармаар гарахгүй юу? Яг тийм юу л амш, далайн хэрэг л амш байна. Хүмүүс бас явж ирсэн харсан тэгэхэд дуустгүй. Яг ингээ эргэлт ирээд ингээ дуусах юм л өгч хаал цан зүндүү ийм юмнууд байгаа. Би буцаад нөгөө автобусныхаа буудлын дээр ирээд байсан. Нөгөө төмөр замыгаа дуусгах чадаагүй. Нөгөө далайн эргээ харах чадаагүй. Тэгээд дараа л болохоор ирсэн. Тэгээд нэг юм болсон. Тэр автобус уг нь ирхэн ирсэн. Тэгсэн чинь энэ нэгэн зогсоол нь угаасаа байсан гинэ. Ахаа тэрний дараа зогсоолдож байхгүй. Энтэнээс цаашаа буцаа явдаг гинэ. Тэгээд миний очиж байгаа газар л угаасаа автобус явдаг юм байна. Яг энэ нэгэн буудал дээр буугаад тэгээд цаашаа өөр алхах хэрэгтэй гэдэг гинэ. Тэгсэн чинь алхах гэсэн чинь алхах боломжгүй юм байна. Яг тэгэхээр яг дээд талд ингээд нөгөө хурдны зам байгаа. Тэмхэл би ямар хурдны замын хажуугаар алхалттай юм швэ. Тэгээд ерөөсөө шийдсэн юм маань энэ хаваарахаараа ингээд яваад энэ хаваараа ингээд зугаалхаар боллоо да. Өндөр жишээ ирэхэд айгүй дэшийн их замаар явсахгүй модон дунд тэгээд ихсэн айгүй гоё газар ирсэн байна. За би энэ тунд оркес нэг орчих заяа. Тэгээд сая хаалганы хүрхрээн дээр очсон маш таа. Тэгээд би одоо энэний араас бас ахаа нэг өөр хүрхрээн дээр очсон бичлэгнээсээ ингээд оруулчих гэж бодлоо. Тэгээд яа гэхээр яг тэр хүрхрээ рүү явсан бичлэг өгн хийсэн тэр бас нэг шинэ өөр нэг влог видео болох гэсэн мөхгүй тэгсэн чинь яг тэр үеийнхээ ингээд бичижсэн яг тэр үеийнхээ нөгөө хэрэгжилжсэн memory card-ыг алга болгоцсон. Тэгээд тэн дээр байсан бүх юмнууд ингээд байхгүй болцсон. Тэгээд би яг уу ганц ингээд уцрууга ингээд шилжүүлж үлдсэн нэг хитгэм бичлэгээс ахгүй. Тэгээд тэр дотроос ингээд сонгож аваад тэгээд ингээд оруулах чинь тэгээд одоо ингээд харах чам бичлэг болохоор яг өөр бүр дараа ингээд бас явсан нэг бас яг өөр хөрхэн дээр очсон бичлэг аа шүү. Тэрийг бас сайлтаа оруулчих.
За ямар ч гэсэн ингээд майхан маань тэнд ингээд болчлоо. Тэгээд одоо ихтэй би доошоо майхангаа орхоо доошоо буух гэж байна. Аа юу байгаа юм бэлээ? 72 байгаа юм бэлээ. Тэгээд тэнд нь очижгаад жоохон тэнд амарцагаа тээ ирээд орой харанхуу болох төхөөд ирэхлээр ингээд майхан руугаа буцаад унтдаг юм уу гэж бодож чинь тэгээд ямар ч гэсэн доошоо буулаа. Тэгээд аа зөндөө ядарч байна. За бишлэг маань ингээд дууссан. Айлхам маань бишлэг үүн ингээд 72 дээр очилт дуусчихсан. Тэгээ үүн цаашаа гүн үржлэх хэрэгтэй байсан. Гэтэ тийм болоогүй. Тэгээ юу болсон гэдэг үг одоо ингээд хатгалс ярих чинь тэгээ тэр нь болохоор яг ингээд ирэх байж бүр угийн бүр ингээд харанхуу болсон маас тийм бүр юм сартай шин болсон маас. Тэгэд дөнгөж эргээс ингээд гараа явчихад бүр үсээ та сарахгүй болсон. Тэгээ би үрсэ бодоод тэрс майхан маань жоохон дээш байгаа штэ. Тэг харанхууд ингээд тийшээ гарах гэж бас одоо ингээд хэцүү юм болоо болохгүй мөлөө гэж удаад за шууд харийг юм шийдсэн байхгүй. Тэг шууд тэнчээс майхан ингээд дээд тэн дээрээ орхиод тэмгүүтээ өөрөө шууд гэртээ харийг гэж удаад тэгээд за ямарч ингээд эргээс буцаад нөгөө өмнө яг өдөр байсан тэр автобусын бодлоор буцаад ятсан байхгүй. Тэгээд ингээд автобусын яг нөгөө бодол тэр автобусаа хүлээж авсан. Тэг хүлээгээ л хэсэн. Тэг бас нэг хүн ирсэн гэд нэг хүн дугуйтай нэг хүн байсан. Тэгээд хүлээгээ л байлаа. Тэг юурсэн ингээ харс. Тэг яг хуварийг харж байгаа байхгүй. Тэгсэн чинь хамгийн сүүлийн автобусын 11-ийн үед л үг нэрх байсан. Тэг 11 дээр халигдсан болцсон. Тэг юурсэн гахад ахаа юурын хуварийг ахаад сангийн харсан чинь яасан бэ гэхлээр тэр өдөр 5 дахь өдөр байсан зэрэг. Тэгсэн чинь автобус нь болохоор 1-дээс 4 дахь хүртэл яг тэр 11 хүртэл явдсан юм байна. Зөвхөн 5 дахь өдөр хамгийн сүүлийн автобус нь оройн 8 гэдэг бүр ирээд тэг бүр ахиж ирэхгүй юм. Юурсэн 8 хүртэл тэг. Тэгсэн чинь би тэрийг мэдхгүй харчаад оо за 11-ээс ирэх юм байна гэж бодсон аахгүй юу. Тэгсэн чинь байхгүй. Тэгээ юурсэн яахан мэдхгүй автобускоо яаж харна гээд тэр нь тэнд бас хүлээж исэн хүмүүс болохоор хэлж байгаа байхгүй. Тэгээ би ч яах вэ ингээд дугуйтайгаа ингээд нөгөө одоо тийшээ очих нөгөө том автобусны тэр зогсоол тэр би бол очиж чинээ. Тэгээ тэнчнээсээ ингээд дугуйтай яваад тэнчнээсээ автобусын цугаа гэрлүүгээ авах хотын төв рүү харчнаа. Тэгээ би болохоор ингээд мэдхгүй яахан мэдхгүй дээрс нь надад дата байхгүй тэр хүн ч таксиний дугаар мэдхгүй. Тэгээ юурсэн юу болсон гэхээр за би юурсэн нэг хүн рүү но хамт амьдртай охин руугаа ингээд мессеж чичээд чи над руу ингээд таксиний дугаар нэт сараад өгөөч гэдэгэд зал хэрэгтэй очиж тайна ингээд. Тэгээд надад дугаарны мессеж ирэнгүүт нь тийшээ залгаа. Тэгээд таксигаа дууц махгүй. Тэгээд яг нэг 15 минут хүлээсний дараа ингээд нэг хур удаагүй автобус юм шиг такси ирсэн. Тэгээд яг ингээд нөгөө таксидаа нөгөө зогсоол дээрээ ирсэн. Тэгээд ингээд цохоор харсан. Яг нөгөө нэг ингээд хот руу орох нөгөө автобус нь нэрчсэн. Тэгээд би бүр бүх юм ингээд хамж хумдаг болоод гүүхэл тэгээд гүүсэн чигээрээ автобус руу орвол тэгээд суусан. Амдсан. Тэгээд нөгөө нэг дугуйтай явжсан хүн бас амж суудсан байсан. Тэгээд юу нэг гэрлэг харсан бэ би. Тэгээд маргааш нь яг өглөө хамгийн түрүүнд босчоод тэгээд шууд буцаад майхан дээр очиод майхан авсан. Яг байдгаараа байжлээ. Угсаа нэг хэрэгт нэг олын үлдээгээгүй дотор нь зүгээр ноосон нэг хувцснууд байсан. Тэгээд нэг тэгж явж ирсэн байдгийм аа. Тэгвэл аа машин барьж чаддаг байсан бол тэгээд машин түрээсэлж байгаа. Тэгээд ингээд баруун банк явах байсан байх. Нөгөө татдаггүй болохоор тэгээд аль боломжтойгоор тэгээд явдаг. Гэхдээ явах болох нь үгүйсээ дандаа гоёл цагуд болоод гоёлуд болоод ирдэг. Тэгээд одоохондоо болохоор ингээд нөгөө хөл хорин дэ очирс ерөөсөө хотоос гарч чадахгүй. Тэгээд яг өдөр болгом банк гэртээ
гоё л байна яг хөө. Тэгээд нэг юм хөлөө өнөөдрийн хавьд тэгээд бичлэг маань үзсэн баярлалаа. Тэгээд дараахаа бичлэгээр уулзъя да. Баяртай.